Сайн байна уу хүүе? Үгүй эсвэл. Алтан гац сүргэлтийн цаг таны захиалсан хаалгыг авчирлаа. Үгүй та нар чи ямар хурд ирд юм бэ? Бараг 5 минут таснагүй юу? Манагч ерөөсө хотын хаанч 5 минут. Чи чинь тэнд нэг ширээ тассан байгаа байхгүй юу? Чи ороод энэ хоолнуудаа нэг гоё өрөөдөх үү? Өө зөө. Тэгээ өгч. Тэгээж тэх үү? За та. За. За. За ингэ тавьчлаа хүүе. Ямар гоё юм бэ? Энэ нөгөө нэг мит бокс. Тийм байна. Тэгээд энийгөө дандаа ингэж хачруулаад ингэж дөрж тавиад тэр таны нөгөө нэг загсан гүзэний хорхог. Ваа. Яггүй халуунаар байгаа шүү чи заая. За, хүүшээ танах чи ямар их порттай юм бэ? Манай хоолыг юу ч 10 гарам бүчүүд дээд бартгүйч төрсөн. Харин тийм ээ, зөндөө их порттай юм байна. Тэр та барах юм болов? Үгүй үгүй, их ч нэтггүй. Аа. Тийм, их ч нөхөртөө л цагч байгаа. Аа, тийм үү. Тийм, аха. За, за, за. За, за, би ингэж ойдаа хчээ. Минтөө, их ч чамаа сахиа ганцхан юм гоч өгөх үү? За. Чин штэ тий одоо маань хүр юу юу ороод ирэн заяа. Тэгээ ороод ирэх нь минь гинтийн бэлэг гэд ингээд нэг хэлээд өгч төхөө. Их чинь энэ нүрээр орж ий. Аа. За тэгээд гээч удахгүй ирэх юм үү те? Удахгүй удахгүй одоохоо ороод ирнэ. Хөш. Химээ чи? Сабнат. Алтан гац хөргөлтийн цогийн ажилтан алтан гац. Хин гинэ? Алтан гац хөргөлтийн цогийн ажилтан алтан гац. Гүү чи юу хийж байгаа юм гэр оронд? Аа? Яаж орж ирсэн? Гинтийн бэлэг. Юу ярьдаг вэ? Энэ нөгөө орон цогт дэр чинь нөгөө нэг хөргөлтийн хаал авчирсан бэ? Надаа юу? Хин надад юм. Яасан гинэ? Сая хөргөлтийн цог гинтийн бэлэг гэд танд барьж байгаа. Гинтийн бэлэг. Тийм өнөөр. Хин юм бэ? Маа найз юм уу? Хин юм. Гэ найзд мэдэх чи биш. Биш үү? Тэгээ одоо өөр надаа. Хин ингэж гоё бэлэг мэл үү? Гэтэ хэлэр гис юм аа. За хэлчих тээ. Яа тийм. Эле хэлж ч тээ. Хэлж болохгүй гэсэн юм аа. Хэлж шүү дээ. За хэлж шүү. Мм. Танаа ихнэр чинь. Ясан байхаа. Юу гэнэ чи? Танаа ихнэр чинь аха. Хөөе. Манай ихнэр өнгөрөөд 3 жил болж байна.